За сайн байна уу гэхдээ дараагийн дугаартаа тавтамаар л тэгээ энэ удаагаар 844-р бодлыг бодохоор болж байна. Тэр нь одоо backstring compare гэдэг нэртэй. Тэгээд одоо орцгоё. За тэгээд энэ өгүүлбэр нь яг юу гэсэн үг вэ гэхээр ингээд хоёр үсний цуваа ч юм одоо string гэх юм да. Хоёр string өгөн тэгээд тэр хоёр string-ийг одоо адилхан тэнцүү байна уугүй гэдэг шалгах юм. Гэхдээ тэрэн дунд нь ингээд юм чагтын тэмдэгнүүд орсон байгаа. Тэр чагтны юу гэсэн үг вэ гэхээр ингээд backspace товчийг одоо дарцсан байна гэсэн. Ихэд буцаах товчод устгах товч гэсэн үг шүү дээ тий. Тэгээд тэр устгах товчийг ингээд авч үзэлцээ. Тэгээд тэнцүү байна уугүй гэдэг харна гэсэн үг. За тэгээд жишээ харцгаая. За жишээ нь энэ дээр болохоор яаж гарч иж байна вэ гэхээр хэрвээ чагтыг харсан бол тий чагтын өмнөхийг одоо устгах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Одоо энэ B ингээ байхгүй болно гэсэн үг. Тэгээ нэгээсэндээ энэ S гэдэг string маань зүгээр AC болж хөрнө гэсэн үг. Тэгээ T string маань одоо энэ чагт харсан учраас энэ өмнөхөө устгах нь яг л backspace дарж байгаа юм шиг. Тэгээ ерөнхийдөө keyboard-ын дээр л бичиж байгаа юм шиг гэсэн үг. За тэгээд хоёр string маань хоёулаа AC болохоор энэ бол ингээ тэнцүү буюу true гэдэг ямиг буцаах хэрэгтэй юм аа. За тэгээд дахиад нэг жишээ харъя. Энэ дээр болохоор A, B гэж явснаа хоёр удаа буцаах тавчид арсан байна. Тийм учраас ингээд өмнөх хоёроо бүгдийг устгах гэсэн үг. Тэгэхээр ингээд хоосон string болно. За T дээр болохоор за энийг харлаа чагтыг харлаа энэ устна. Тэгээд дээрэс нь энийг D-г харсан тэгээд чагт харсан тэгэхээр дахиад устгах нь. Тийм болохоор бас адилхан хоосон байна. Тэгээд true гэж буцаах юм байгаамаа. За ерхэд жишээ бол боломжтой зүгээр л notepad ч юм уу текстэн дээр бичиж явахдаа яг string тэнцүү байна уугүй тэгээд шалгах гэсэн юм. За тэгээ одоо бодлонд орцгоё. Энэ бүх дугаартаа гарч ирсэн тэгээд brute force буюу одоо хамгийн удаан тэгээд team аргыг ихтэй бодож үзье. За тэгтээ энэ бодлон дээр яг үүндээ brute force одоо solution нэг тийм муу биш. Ерөнхийдөө бол бидний яг олж мэдэх хэвээр solution-уудын нэг байгаа юм аа. Тэгээд энэ brute force-аас одоо бид нэр илүү сайжруулна гэсэн цаашаа. За тэгээ одоо харцгаая. За энэ бодлыг ерөнхийдөө би brute force-ыг өмнө дугаар дээр хэлчихсэн чинь яг цаас үзэг бариад бодгсон бол яг яаж бодох вэ гэж бодох хэрэгтэй. Тэрнээс одоо эхлээл явна гэсэн шүү дээ. За тэгээд би A, B, C-г харсан. Тэгээд чагтыг харсан бол би одоо өмнөхийг устгах нь байна тий. Тэгээд дахиад чагт харсан бол тэрний өмнөхийг устгах нь байна. Тэгээд D харсан, E харсан, F харсан. Тэгээд чагтыг харсан бол өмнөхөө устгах нь байна. Ерөөсөө энэ бол нэг brute force-ийн тактик байгаа. За тэгээд энийг одоо харъя. A одоо X, Y-г харсан, чагтыг харсан бол өмнөхөө устгая тий. Дахиад чагтыг харсан бол тэрний өмнөхийг устгая гээл тий. Тэгэл D-г харсан бол яах ч вэ, E-г харсан бол яах ч вэ. Тэгэл энэ үсэг маань ADE энэ хэсэг маань ADE гэдэг хоорондоо тэнцүү болж байгаа маа. Ерөөсөө л компьютер гэж бодох хэрэггүй. Ер нь бол хүн одоо тархиараа яг яаж бодох вэ гэж бодох юм бол ерөөдөө brute force solution маань гарч ирж байгаа гэсэн үг гэж бодож байна. За тэгэхээр энийг бодохын тулд бид нэг шинэ хөвсгч зарлах хэрэгтэй юм шиг санагдаж байна. Яагаад гэвэл бид нэр чагтыг харсан бол өмнөхөө устгана гэж яриадсан шүү дээ. Тийм болохоор энэ өмнөх үсгнүүдийн ягаан ингээ хадгалж явах хэрэгтэй. За тэгээ би нэг тийм цуваа үсгчээ. За тэгээ цуваан дээр болохоор яах вэ гэхээр үсэг харах болгондоо ингээд үсгнүүдээ нэмээд тий. A-г харсан бол A-г нэмсэн, B-г харсан бол B-г нэмсэн, C-г харсан бол C-г нэмсэн тий. За тэгээ чагтыг харангууд яах вэ гэхээр за өмнөхөө устгачих гээд энийг устгана гэсэн үг. За тэгээ дахиад чагтыг харсан бол яах вэ гэхээр хамгийн дээд нь устгах гээд энийг устгана гэсэн үг. За тэгээ D рүү орлоо. Тэнгүүдээ ингэ D нэмэгдэх нь байна. E харсан, E нэмэгдэх нь байна. Тэгээ чагт харсан бол энийг устгачээ гээд ингэж байна. Тэгэхээр миний одоо цуваа маань эцэст нь A бисээ буруутсан шүү дээ. A D E байна. Тэгээд F байна. Тэгээд чагтыг харсан бол F устгана гэсэн. За тэгэхээр миний одоо цуваа маань эцсэлт нь A D гэсэн цуваа болж таарах нь байна. За энэ дээр мөн адилхан тий. Одоо A-г нэмнэ, X-ийг нэмнэ, Y-ийг нэмнэ, чагтыг харсан байна устдаг. Дахиад чагтыг харсан байна устдаг. Тэгээд дараа нь D нэмэгдэнэ. Тэгээд E нэмэгдэнэ тий. Тэгээд эцсэлт нь энэ болохоор A D E болоод тэгээд энэ хоёр маань хоёул ингэж харьцуулаад за тэнцүү байна уу үгүй юу гэдгийг шалгах чинь гэсэн үг. За ийм л тактик байгаа brute force нь. Гэтэ энэ болохоор одоо time complexity одоо space complexity гэж бодож үзээ л дээ. За time complexity нь бол string болгоноор нэг удаа яваад тэгээд за жишээ нь S-ийн уртыг би M гэх юм бол те OM байна. Тэг нэмэх нь O N буюу M plus N гэсэн одоо хоёр string-ийнхээ уртаар шалтгаалсан тийм юу байна гэсэн үг. Time complexity дээр байна гэсэн үг. Тэгээд дээрэс нь чинь одоо string үүсгэчээ тэгээд дээрэс нь нэг нэгээр нь ингэж compare хийн штэ. За энэ тэнцүү байна, энэ тэнцүү байна, энэ тэнцүү байна гэл те. Тэгэхээр бас адилхан OM байна.
болно гэсэн үг. За тэгээ space нь болохоор ойлгомжтой бас энийг бид нэр шинэ хөвсөг зарласан. Энэ дээр нь шинэ хөвсөг зарласан. Тэр нь бас мөн адил m plus n байна гэсэн үг. Тэр space нь. За тэгээд энэ бодлого маань ерөөхдөө нэг тийм муу арга бол биш. Яг үүндээ хугацааны хувьд бид нар энэс үлээ сайжирч чадахгүй. Яагаад бол би хоёр string-ийг тэгтээ тэргүүл ихнээс нь дуустал нь харах хэрэгтэй юм чинь. Тэгээд энэс хурдан байна гэж угаасаа байх боломжгүй. Харин бид нэр space-ийн хувьд бол одоо юу яах хэрэгтэй? Improve байж чадна. За тэгээд энэ болгоны нэг follow up question буюу одоо дараагийн асуулт нь за энэ бодлогоор ботцсон бол дараагийн асуулт нь за наатаха space-ийн өвнийг болгож чадах уу гэж асуусан юм байна лээ. Тэгээд яг үндэ энэ brute force solution-ууд юу easy гэж бодож байна. Тэгээд өвнийг болгох одоо space-ийн өвнийг болгох нь магадгүй миний бодлоо medium ч юм уу те энэ easy-нээс арай жоохон хэцүү гэж бодож байна. За тэгэхээр хэдүүлээ тэр аргыг харцгаая. За тэр аргыг одоо бодохдоо яг яаж бодох вэ гэхээр айгүй эргэлзээтэй. Бид нар ямар нэгэн байдлаар шинээр хөвсөж зарлаж одоо энэ string-ийг ингэж хадгалж болохгүй гэж ярьсан те. Тэгэхээр одоо яаж бодох вэ гэж шийдэж байгаа. Тэгээд чинээс ер нь та нар анзаараад байхад яг төгсгөлөөс нь string-ийг харуул те. За жишээ энэ дээр за би төгсгөлөөс нь явъя. Тэгээд чагт харсан бол нэг алгасчих те. Ингээд алгасаад тэгээ и харагдаж байна те. Тэнгүүд энэс төгсгөлөөс нь явъя и харагдаж байна. За энэ хоёр тэнцүү байна. Тэнгүүд за окей гээд цаашаа явна гэсэн үг. За тэгээ дараа нь дахиад нэгээр шилжээд d харсан байна. Энэс нэгээр шилжээд d харсан байна те. Тэгэхээр хоёулаа тэнцүү байгаа юм чи окей гээд. Тэгээ одоо чагт харсан бол нэгээр одоо шууд ухрах нь байна. Дахиад чагт харсан бол тэрнийхээ тоогоо дахиад ухрах нь байна тий. За би энэ тохиолдолд хоёр чагт харсан учраас энэ чинь ингээд хоёрыг ухраад энэ хоёрыг зөвөр байх болгочих гэсэн. Тэгэхээр яг би эцсүүлд нь A дээр бууж байна. За энэ дэр мөн адилхан би хоёр чагт дараалж харсан бол энэ хоёрыг хоёул ингээд байхгүй болгоод тэгээ A дээр буугаад тэгээ энэ A-тэй тэнцүү байна уу гингүүд окей гээд тэгээд энэ хоёр тэнцүү болж байгаа маа. За ингэж аргаар бодож болж байгаа. Ямар ч хөлсөгч ашиглахгүйгээр. Гэхдээ энийг яг solution болоод нэлээд ярвигтай болж зарж байна. За энэ дээр яг хэвлээ болгож оруулах л та тий. Эхлээд юу яах хэрэгтэй вэ гэхээр тэр үсэг нь чагт байна уугүй гэдэг нь шалгана. Хэрвээ чагт байх юм бол нэг тийм тоо байх хэрэгтэй байх нь шүү дээ. За одоо жишээ би нэг удаа чагт харлаа гэл тий. Тэнгүүд би тэр тоогоо нэгээр ихсгээл нэг count гээд. Тэрийг нэгээр ихсгээл тий. Тэгээ дараа нь болохоор дахиад чагт харсан бол тэр тоогоо дахиад ихсгээл тий. Тэгээ тэрнийхээ ихсгсэн тоогоор би ямар нэгэн байдлаар үсгүүдүүдийг алгасаж малгасаад тэгээ тиймэрхүү тоолоор байх хэрэгтэй юм шиг байна. Тэгээ дээрэс нь тоолоор нь дууссан бол тий. Тоолоор нь дуусаад биш энэ хоёр чагт нь дууссан бол нэг үсэг гарч ирнэ. Тэр үсгийг одоо нөгөө үсэгтэйгээ одоо compare enter хийх хэрэгтэй гэсэн үг маа. Тэгэхээр ерөөдөө энэ тактик нь болж тарж байгаа. Тэгээ энийг хэдүүлээ зүгээр энэ дээр бичгүүгээр кодоор бодох гэж оролдоно. Тэгээд юу ч гэсэн одоо LeetCode руу орцгоо. Гэхдээ мэдээж ихлээд brute force solution-аас эхлэх юм байна маа. За энэ бол LeetCode interface нь явж байна. Энийг тэгээд баахан жишээнүүдтэй тэгээд энэ follow up question буюу энэ ON болон O1-тэй бодож чадах уу гэдэг тэ. Тэгээд энийг компаниудыг харах юм бол 0-6 сар нэлээд шинэ бодлоо тэгээд Google-ээр 15 удаа асуугдсан гэж яригдчихэж байна. Тэгээ нөгөө компани би сайн мэдэхгүй маа. За тэгээ brute force solution хэдлээ харцгаая. Brute force гэдэг яг үүндээ энэ бол нэг тийм юу муу solution бол биш. Гэхдээ л ер нь brute force гэж ярихад бол нэг хэсдэггүй. За хэдүүлээ нэг list зохион гэж ярьсан шүү дээ. My list гэдэг нэг тийм list зохион гэсэн үг. За тэгээ тэрийг болохоор ингээд давталтандаар одоо S in S гэдэг одоо үсэг болгоноор нэг нэгээр нь явна гэсэн үг шүү дээ. Тэрийг my list zig append гэдэг S нэмчин гэсэн үг. За тэгээд энэ дээр мэдээж бүх үсгийг нэмэхгүй одоо чагтаас өөр үсэг байх юм бол нэмнэ гэсэн үг. Тэгээд мэдээж би энэ давталтыг дахиж 2 удаа хийх шаардлагатай шүү дээ. Одоо S дээр нэг хийн, T дээр нэг хийн. Тийм болохоор би энийг ашиг нэг функц болгоч өөрийнх нь. Тэрний үсэг гэхээр def гингүүтээ за жишээ нь result string ч юм уу те. Тэнгүүтээ энэ дээрээ би ямар утга авах вэ гэдэг нэг S гэдэг string авна. Тэгээд тэр S гэдэг string авангууд би тэрийг одоо нэг нэгээр нь шалгаж үзээ. Тэгээд одоо листэ буцаах тийм функц зарж байгаа. Тэгээд та нар одоо интервью бодож авах та нэг иймэрхүү дахин давтагдах юм олон хийхээр функц ингэ заарсан айгүй зөв. Тэгээд тэрийг одоо мэдээж энэ кодод эмтцтэй бичт юм байна гэдгийг харуулж байгаа гэсэн үг юм аа. За энэ дээр тэгээд яах вэ гэхээр хэрвээ S чинь чагттай тэнцүү байх юм бол тий.
Тэгэх юм бол my list-ийг одоо pop хийх хэрэгтэй одоо. Pop гэдэг нь ямар функц вэ гэхээр хамгийн одоо энэ листний хамгийн эцсийн элементийг шууд ингээ устгах гэсэн элемент. Тэгээд else гингүүт шууд хэрвээ чагт биш байх юм бол зүгээр шууд append хийчих те. За ийм л бас таарж байгаа. Гэтэ энийг хэдүүлээ ажиллаж үзээд ямар нэгэн байдлаар болохгүй зүгээр нь харна. За ерөөдөө энэ функц байна. Тэгээд тэр функц нь буцаахтаа зүгээр my list-тэй буцаач гэсэн. За тэгээд ерөөдөө энэ функцийг ашиглаад бид нэр одоо return self-zig result string AC гүн тэнцүү self-zig result string t гэсэн. За одоо ингээд S болон T хоёрыг ингэж энэ функц ашиглаж шалгах чинь гэсэн үг шүү дээ. Тэгээ одоо энийг шалгаж үзье. За энэ бол ингээд болж байна. Гэхдээ энэ дээр submit арах юм бол угаасаа болохгүй. Яагаад гэвэл pop гэдэг функцийг хоосон одоо string дээр хийж болдоггүй. Тэгээд энэ дээр яг юу шалгах хэрэгтэй вэ гэхээр нэмэлт одоо жишээ нь if my list хоосон биш бол тэ тэрийг ингэж шалгадаг Python дээр. Тэгэх юм бол яг зөв пост харна гэсэн үг. За нэг submit хийж үзье. За тэгээд ингээд 84%-аас нэлээгээд болж байна. Тэгээд энийг мэдээж жоохон эмхсэгтэй код болгож болно. Ингээ if-ийн доор дахиад if байхаар жоох ядаргатай тий. Тэрийг одоо шалгахын тулд жишээ нь and my list гэж болно. Гэхдээ ингэчгээр бид нэр else гингүүт шууд болохгүй шүү дээ. Яагаад гэвэл чагт болон хоосон биш болон бусд үед нь шууд ийшээ орчихоор ингээд else нь бүгднийг append хийчихээр ямар зүйлс гарах вэ гэхээр одоо жишээ нь хоосон үед хоосон string орж ирлээ. Тэгээд тэгэх юм бол шууд ингэ чагтыгаа энэ чинь нэмчин гэсэн. Тэгэхээр бид нар тийг бол хүсэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ чинь нэмж нөхцөлтэй авах хэрэгтэй гэсэн үг. Хэрвээ S нь чагтаас ялгаатай үед энэ чинь append хийх хэрэгтэй гэсэн. Тэгээд submit хийх юм бол бас мөн адилхан ингээд ажиллаж байгаа. За brute force solution бол юм байна, маш амархан. Ерөөдөө list үүсгэл тэрийг pop хийгээд гэсэн үг. Тэгээд бид нар саараа бүхэн энийг сайн анзаарч чадчихвэл энэ бол зөвхөн тийм одоо Python-ы array байх шаардлагагүй. Энэ болохоор data structure та өгөгдлийн бүтц үтсэн бол stack гэдэг өгөгдлийн бүтцийг ашиглахад их тохиромжтой. Яагаад гэвэл бид нэр ямар нэгэн байдлаар stack-ийн одоо диддих элементийг авъя те. Диддих элементийг одоо set-ий, get-ий энэ гэсэн тийм функц үйлдэхгүй зөвхөн артлынхын элементийг pop хийгээд байгаа учраас энэ хэд stack бол айгүй зөв өгөгдлийн бүтц энийг ашиглахад. Гэхдээ энэ Python дээр одоо энэ тохиолдолд яг үндэ нэг хэсэгт ялгаагүй л те. Учир нь хамгийн эцсийн элементийг pop гэдэг бол цаана болохоор бас л яг адилхан одоо нэгийг хийж яадаг. Тэр нь яагаад вэ гэхээр мэдээж дата өгөгдлийн одоо бүтцтэй хичээл дээр өгдсөн байх хэвээр. Тэгээ би нэг тайлбарламааргүй гэн. Тэгээд ерөөхдөө зүгээр нэг array ашиглаад энийг бодчих болно гэж хэлэх гэсэн. Бас stack ашиглаж хоёуланг болно гэсэн. Тэгээд цаг хугацааны хувьд нэг ялгаа байхгүй. За энэ тэгэж бодогдохоор байна. За тэгээд нөгөө нэг өвнийг space дээр яаж бодогдохоо гэдэл харцгаая. За тэр маань нэлээд яригтай бодолд байгаа. Тэгээд тэр нь одоо тоолуур нэг хэрэгтэй гэж ярьсан шүү дээ. Тэнгүүдээ би count I гэдэг нэг тийм тоолуур үүсгэчихье. Тэр нь болохоор юу тоолох вэ гэхээр одоо явагдаж байгаа чагтын тоо буюу одоо backspace-ийн тоог хадгалж явж байгаа гэсэн үг. Тэгээд count I, count J гэдэг хоёр хэсэг зарлалчээ. Тэгээд дээрээс нь бид нэр ингээд индексийн нэг нэгээр нь ингээд үзэж байгаа юм чинь сүүлээс нь үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр ялцчгүй одоо I, J гэсэн индекс зарлаж таарна. Тэр нь болохоор length of S хасган 1, J тэнцэн length of S хасган T хасган 1. Тэгээ би энэ дээр бол ерөөхдөө for loop бол айгүй тохиромжгүй гэж бодож байна. Яагаад гэвэл for loop чинь ингээд нэг нэгээр нь ингэж нэг индексээр нь ихэж явдаг байна. Тэгээ би энэ дээр бол while loop ашигласан нь хамгийн зөв гэж бодож байна. Тэгээд эхлээд юу ч гэсэн true гэдэг нөө төгсгөлгөө while loop-ээр явчихъя. Тэгээ яг бодгон дээр болохоор бид нар яг яах хэрэгтэй вэ гэхээр чагт харагдах болгонд тий одоо жишээ нь энэ жишээн дээр хэлэхэд A, B, C чагт D чагт гэхэд чагт харагдах болгон тоолоороо нэгээр нэмээд тэгээд ийшээ зүүн тишээ яваад тэгээд тэр үсгээ ирэхэд нэгэсэндээ skip хийх гэсэн үг шүү дээ. Тэрийг одоо би ямар ч байдлаар устгацсан юм чинь compare гэдэг шаардлагагүй. Тэгээд тэр count нь 0 болсон тохиолдолд одоо энэ чинь бол count 1 болсон. Энэ дээр одоо хасагдана. Тэгээд 0 болсон тохиолдолд энийг нөгөө нэг stringтэй compare хийнэ гэсэн үг. Тийм л тактиктэй байгаа шүү дээ. За тэрийг
хэдүүл имплемент хийх гэж үзье. Миний одоо энэ ч одоо жишээ нь S-ийнх нь I буюу одоо эхний тэр сүүлийн одоо элемент нь хэрвээ чагтаа тэнцвэр байх юм бол ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй гэсэн үг. Тэр нь болохоор одоо count-а ихсгдэг ч юм уу тий. Ингээд. Энэ дээр бас нэг хэд хэдэн асуудал гарч ирж байгаа юм л да. Яагаад гэвэл одоо энэ дээр би жишээн дээр яг ийм жишээ авч үзье. A, B, C чагт D чагт гэх тээ. За энэ дээр энэ тохиолдолд яах вэ гэхээр одоо би count маань чинь 1 байна. Энд чинь оронгод 2 байна те. Энд чинь ирэнгүүд count маань буцаад 1 болчихно. Тэгээ энд чинь ирэнгүүд одоо буцаад 2 болоод тэгээ нэг ясандаа энэ 2 маань устдаа зөвхөн A гэдэг үсэг гарч ирэх хэрэгтэй гэсэн үг шүү дээ те. Тэгэхээр трийгээ бас бид нар бодолцож үзэх хэрэгтэй. Нэг ясандаа үсэг харах юм бол бид нар count-а багасгах, дахиад чагт харах юм бол бид нар count-а ихсэх хэрэгтэй гэсэн үг. Тэр тааланда. Тэгэхээр if энэ нь яг чагтаа тэнцвэр байх юм бол бидэнд ихсгэнэ. Тэрнээс шил else байх юм бол бидний count-а багасан гэсэн үг. За тийм мэдээж эн чинь нэг нэгээр зүүн тийш явж байгаа юм чинь бид нар индексэж гэсэн банк багасгах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд энэ while loop дээр зөвхөн чагт үед бас ингэ яваад байж болохгүй. Одоо энэ дээр харсанчлан те хэрвээ чагт гэж явж байгаа зүгээр нэг үсэг тааралдаад тэр count нь одоо 0-оос их байх юм бол бид нар бас л зүүн тийш явж явах хэрэгтэй шүү дээ те. Тийм болохоор энэ дээр би нэмэлт нөхцөл тавих хэрэгтэй. Тэр нь болохоор эсвэл count i нь 0-оос их байх юм бол бид нар бас энэ давталтаа хийж одоо аяа тэгээ шилжүүлж явах хэрэгтэй гэсэн үг. За нэг жоон цэвэрлээ. За тэгээд мэдээж энэ одоо үйлдэлийг бас яг адилхан нөгөө нэг T хөвсгчдэрээ хийх хэрэгтэй. Тэрийг би зүгээр копидод. За тэгээд бүгдийг T болгож болно гэсэн. Тэгээд мэдээж I9 чинь J болно. Count J тэгээд J болно гэсэн. За одоо бүгдээрээ T болсон, J болсон. За тэгээд ерөөхдөө ингээд бүх чагтнуудаа ингээд давталт игээд хаалгасч байгаа. За тэгээ одоо чагтнууд нь баггүй болсон, count нь одоо 0 болж ин чинь дахиж давталтанд орохгүй шүү дээ. Тэгэхээр тийм болсон юм чинь хоёр үсгээ одоо хооронд нь шалгах хэрэгтэй гэсэн үг. Тэр нь болохоор хэрвээ S-ийнх нь I нь тийм үү T-ийнх нь J-с ялгаатай байх юм бол return false гэдэг. Тэр нь одоо жишээн дээр яг юу гэж гарах вэ гэхээр A чагт D гэснээр одоо B чагт D C одоо A гэж тий. Тэгэхээр энэ хоёр байх юм бол бид нар чагт хараад энийг байхгүй болсон юм чи бид энэ хоёр үсгийг compare хийх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр хэрвээ энэ хоёр үсгийг худлаа байх юм бол угаасаа худлаа гэсэн үг гэдэг нөхцөл нас тарж байгаа. За тэгээд хэрвээ энэ дээр одоо false return хийж чадаагүй байх юм бол энэ одоо давталтаасаа гараад тийм үү. Энэ давталтаасаа гараад бид нар үнэн байх хэрэгтэй гэсэн үг. Тэгээд мэдээж энэ чинь while loop-ын төгсгөлгүй үргэлжлэх юм чинь одоо I индексээ зүүн тишээ шилжүүлэх хэрэгтэй. Бас J индексээ зүүн тишээ шилжүүлж явах хэрэгтэй. Хэрвээ энэ одоо тэнцвэр үнэн байх юм бол тий. За тэгээд энэ true байхаа оронд бид нэг яах вэ гэхээр индексүүдээ одоо шалгаж явах хэрэгтэй гэсэн үг. Одоо жишээ нь ийм string-үүд байж болно. Одоо A, B, C чагт D гэж тий. Энэ бол тэр зүгээр AD болно. Тэнгүүтээ өөр ямар жишээ гэж болох вэ гэхээр одоо X гэснээр одоо чагт гэснээр одоо яг санаах шиг тий AD гэдэг. Хэрвээ ийм байх юм бол энэ хоёрын зөрүү бол амар их байгаа. Одоо энэ дээр дахиад нэг чагт нэмж шиг. Одоо энэ болон дээр болохоор тэр while loop нь болохоор зөвхөн A дээр очиод зогсчихно. Гэхдээ бид нэр болохоор одоо энэ ч бас амар олон string байгаа шүү дээ. Тэгэхээр энэ I нь болохоор аль дээр дуусчихна гэсэн loop-ээс. Тэгээ J-нд гэсэн бид нар энэ үлдснүүдийг бас л дахиж шалгах хэрэгтэй учраас бас л тэр давталтаа явуулж авах хэрэгтэй. Тэгэхээр нэгсэнд while I 0-оос их болон
ингэж ерөөсөө одоо болохгүй гэсэн. Энэний оронд and-ийн оронд or байх хэрэгтэй гэсэн. Хэрвээ нэг нь дуустаа гэж бодсон нөгөөх нь заавал дууссан гэсэн биш нөгөөх нь дахиж одоо төгсгөлийн хүртэл шалгах хэрэгтэй гэсэн санаа. За тэгээд энэ бол ингээд зүүн тишээ шилжүүлж байна. Одоо энэ болохоор нөхцөө шалгаж байна тий. За тэгээ энэ болохоор ингээд чагтаа бид нар шалгаа болцсон. Энэ нөхцөө болцсон. За тэгээ энэ дээр нэг юм асуудал гарч ирж байгаа. Хэрвээ энэ дээр ирэнгүүтээ одоо А-ийн жишээ нь энээсээ болоод тий хасхныг болцсон бол яах вэ гэдэг. Тэгэх юм бол биднээс тэрийгэ шалгаж явах хэрэгтэй. А-ийн J-ийн бас ингэж одоо индекс нь хасхныг болоогүй байх хэрэгтэй гэсэн. За тэгээд энэ дээр бас эцсийн яг нэг тийм corner case бид нэр хэрэгжүүлээгүй кейс гарч иж байгаа. Тэр нь одоо юу байх вэ гэхээр яг энэ жишээн дээр бодож үзлээ. За энэ жишээн дээр бодож үзээд энэ чи урд нь D байсан бол яах вэ те? Энэ дээр болохоор эхний while loop-с A гарч ирчээ дараа нь болохоор энэ болохоор нэгээр хасагдаад хасхныг болж өөрнө. Одоо тэр нь болохоор яг энэ хэсэг дээр хасхныг болоо хөвөрчин гэсэн үг. Тэгээд тэгсэн чинь энэ болохоор хасхныг биш энэ ч 0 хэвээр байгаа шүү дээ. Тэгэхээр нэг асуулт юу гэсэн үг вэ гэхээр эхний одоо ямар нэгэн үсэг нь хасхныг болж байгаа нөгөөх нь ингээд байгаад ах юм бол нөгөөх нь үсэгтэй байгаад ах юм бол тэцэн бас худлаа гэсэн үг шүү дээ. Одоо ямч байхгүй юмыг одоо үсэгтэй compare хийх гэдэг юм чаа. Тэр одоо кейсийг бас бид нэр бичиж авах хэрэгтэй. Тэр хэрвээ n одоо 0-оос бага байгаад and j нь 0-оос их байгаад эсвэл j нь 0-оос бага байгаад and I нь 0-оос их байх юм бол return false гэсэн үг. За ийм айгүй олон тийм corner case одоо бодцож үзэх нөхцөлтэй жоохон заваанд бол бодлогоос таарч байгаа. Тэгтээ энэс би бол цэвэрхэн одоо арга байна гэж бодохгүй байна. Тэгээд run хийгээд үзье. За энэ одоо ажиллаж байна. Тэгээд submit хийнгүүт index out range 16 дээр энэ дээр чинь одоо юу байх хэвээр вэ гэхээр чагт байх юм бол нэмэгдээд тийш нэрэ. Энд дээр би нэг нөхцөл шалгах марч. Мэдээж эн чинь I-ын тэгээс их байна уу гэдэг шалгах хэвээр. Тэгэхгүй эн чинь одоо жишээ нь хасхныг энтер гэсэн юм шалгах гэдэг болохгүй шүү дээ. Тэгээ энэ дээр маяг Jane тэгээс их байх хэвээр. За тэгээ ингээд болж байна гэсэн. Тэгээд энэ мэдээж миний өмнө хэлжсэн чинь LeetCode сервер ачаалаас болоод энэ хугацаа нугасаа дандаа нэг рандомор явагддаг. Гэхдээ энэ заримдаа үзэдсэн чинь өмнөх бодлоноос хүртэл яагаад гэж. За тэр ч яг ямар ч сэн бол ON тэгээд нэг space complexity-ийн O1 гэсэн team solution байгаамаа. За тэгээд энэ ер нь нэлээд жоохон заваантай бодлого болцлоо. Гэтэ одоо яа их вэнэс ингэж бодхоос өөр аргагүй. Тэгээд тэрвээ та нар энэ solution харах юм бол ерөөхдөө айгүй төстэй бодогдсон байлээ. Тэгээ би энэ бодлогыг бодохдоо ерөөхдөө ихлэ өөрөө бодчоо дараа нь тэр solution тулгаа за хэрэг ямар байдлаар өөр бодох хэрэгтэй байсан гэж хардаг. Тэгээд энэ Java дээр бас stack ашигласан байгаа. Тэгээд stack ашигласан би өмнө хийсэн чинь array list ч юм уу тийм list ашигласан нэг сүртэй ялгаа байхгүй. Энэ болохоор яг stack-д тийм зориулагдсан бодлого биш юм уу? Stack яг ямар үед хэрэгтэй вэ гэхээр эхнийхээ элементийг одоо жишээ нь устгаж байсан айгүй хэрэгтэй. Энэ дээр болохоор эхнийхээ биш дандаа сүүлийнхээ элементийг устгаж байсан болохоор ерөөхдөө ямар ч сүртэй ялгаа байхгүй гэсэн үг. За тэгээд энэ Python-ы solution харах юм бол бас л яг listтэй адилхан болсон байгаа. Тэгээ миний энэ бодлолтоор нэг өөр юм юу вэ гэхээр join хийж string болгож буцаасан байгаа. Тэгээ миний бодлоор энэ айгүй хэрэггүй үйлдэл гэж бодож байна. Энэ зүгээр шууд array-гээ буцаагаад тэрийгэ шалгацсан хамаагүй дээр тэгэхгүй бол энэ чинь join хийх гэж айгүй их цаг зарцуулна. Тэнгүүтээ join хийснийхээ дараа дахиад string-гээ шалгана гэхээр бас айгүй ядаргаатай. Хоёр дахин давталтай хийчих гэсэн үг. За тэгээд энэ pointer ашигласан бодолт маань бидний хийсэнсээ бодолч тэ. Тэгээд дараа одоо энэ жишээ нь Python-ы solution харах юм бол би бол энэ хизээж амьдралдаа болохоор solution байгаа байхгүй. За яг хөө энэ хэсгийг би нэг ойлгож чадчихсан тий. Одоо энэ функц байт юм байна. Тэнгүүтээ одоо жишээ нь энэ iter tools гэдэг одоо library import хийснэ. Одоо izip longest чиг шиг одоо энэ бол та нар хэрвээ ярьсан дээр ийм solution өгөх юм бол та нар хизээж ойлгомжгүй хинч ойлгохгүй тэгээ наач юу яатаа бойл энийг ити ашиг гэж тайлбарлах болно. Тэгээ хэрвээ та нар Java-гийн solution харах юм бол энэ Java-ны харьцангуй харин миний бодсонд айгүй төстэй болсон байлээ. Тэрийг тэгээд тийм болохоор би ингээ Python-ы энэ LeetCode-ийн solution харангууд ерөөхдөө жоохон айгүй дургу байдаг. Тэгээд Java-гийн solution харсан хамаагүй дээр
санагдаад байдаг. Тийм болохоор би ерөөхдөө solution Python дээр бодохдоо аль болох Java дээр төстэй ч юм уу C++ дээр төстэй ч юм уу бодохыг хичээдэг. Тэгээд хэрвээ энэ Python-ы ийм том одоо сонир функцчлээ бодсон бол заавал бодож чадчихвал одоо яа их вэ? Гэхдээ миний туршлагаас бол одоо интервью авч байгаа хүмүүс чинь Python-ыг ерөөсөө мэддэггүй хүмүүс бас таардаг. Тэр хүмүүс чинь мэдэхгүй байх юм бол тайлбарлаж чадахгүй байх юм бол тэгээд тэрийг бидсэн ямар ч одоо ашиг байхгүй гэсэн үг шүү дээ. Тийм болохоор ерөөхдөө интервью бодлого зүгээр стандартаар л бодож авах хэрэгтэй гэж ойлгож байна. Миний нэлээд удаан бичсэн. Тэгээд одоо дараагийн бодлогын санал хүсэлтийг доор тэгэж үлдээж болно. Тэгээд дараа уулзлаа түр баяртай.